үндэсний хөрөнгө оруулалт та Монголын Алт Марк компани нийгмийн хариуцлагын хүрээнд орон нутгуудын эдийн засаг хөгжил цэцэгдэлтэнд анхаарч 2011 оноос хойш 7 тэрбум гаруй төгрөгийн хөрөнгийг орон нутгийн дэд бүтц, байгаль орчин, нийгэм эдийн засгийн хөгжилд зарцуулжээ. Харин өөрийн ажиллагааны амжилтын баталгааг сайжруулахын тулд 54 ажилтныг компани орон сууцаар хангаж эзэмшүүлэх гэрээтэй байгаа бол үүнээс гадна 51 ажилтанд орон сууцыг үе шаттайгаар эзэмшүүлж улмаар өмчлөлт нь 100% шилжүүлснээр нийт 100 гаруй ажилтныг орон сууцаар хангасан байна. Энэ удаа олон жилийн тогтвор суршилтад ажилласан нарийн сухатын уурхайн засврын мастер Бат Цогийн гэр бүлийг сонгон өөрийн амьдрэг хашаанд нь тоглог амьны орон сууц барьж үн төлбөргүй түлхүүр гардуулан өгөх нөхцлөөр миний мөрөөдлийн байшин төслөө эхлүүлж байгаа нь нэ. Нэг метр квадратын үнийн хөрөлтөлийг бас бууруулах хэрэглэгчд очиж байгаа үнийг бас хамгийн бага байдлаар бид нар хөрөх зорилготойгоор энэ хөдөлсөлийг бас хэрэгжүүлж байгаа. Монголын Алт Мак компанид одоогоос 10 жилийн өмнө засварчнаар ажилд орж өнөөдрийг хүртэл тогтвор сууршилтад ажилласан Бат Цогийнх ам бүл тавуула. Эхнэр 3 хүүхдийн хамт амьдэрдэг. Хашаандаа тоглог сайхан амьдрах хүсэлтэй хөдөлмөрч нэг юм. Улсаа сулгогдсон тэг зүүний 7 газар та орч үеийн тоглог амны орон сууцыг барьж амьдрах хүсэл хэн бүхэнд байдаг. Гагцхүү инженерийн шугам сүлжээ бидний барилгын үртгийг нэмэгдүүлдэх сул талтай. Монголын Алт Мак компани Европ стандартын барилгын материал үйлдвэрлэж эхлэхдээ зэрэгцэн өөрийн бүтээгдэхүүнээр амны орон сууц барих тухай яригдж байсан удаатай. Тэгвэл өнөөдөр миний мөрөөдлийн байшин төслийг эхлүүлж 20 хоногийн хугацаанд бодит болгохоор Макийн залуус ажиллаж байна. За, тус барилгын төлөлтийн шийдлийг одоо мөрдөгдөж буй нэг айлын орон сууцны норм ба дүрм, мөн барилгын зураг төслийн зохиох галын аюулгүй байдлын норм дүрм, Монголын Алт компани мөрөөдлийн байшин төслийн даалгаврыг үндэслэж төлөвсөн. За, уг барилгын 8.2-ыг харьцах нь 7.8 метрийн харьцаатай нэг давхар барилга өгөөд суурийн хувьд төмөр бетон, шугамны суурьтай, гадна ханыг бол евро блок 37.5-ын ханаар төлөвлөсөн байгаа. Хүчлийн автанг бол евро блокийн шинэ бүтээгдэхүүн болох евро солиушн хүчлийн автангаар шидэж өгснөөр илүү шинэлэг шийдэл болж өгсөн. Зочны өрөө бол галтгооны хэсгийн хаалх хэсэгтэй холбогдож нэг орон зайд төлөвлөж өгсөн. Зочны өрөөний уртлын урагшаа наран тал руугаа харсан цонхыг таснаа шал хүртэлх саруулхан байхаар шидэж өгсөн. Их газрын хөрсөө хөндөж шава тавилаа бид. Мөр зэрэгцэн ажиллах нөхрийнхөн өргөө гэрийг босхоор итгэл сэтгэл хүчээ нэгтгэн урхахын улаанаар үчийн бүрийтэй уралдан хөдөлмөрлөж байна магчууд. Монголын хон хөрсөн дээр Монгол хүний үйлдвэрлэсэн Евро стандартын барилгын материалуудыг ашиглан байшин барина гэдэг юутай сайхан. Бид өөрсдөө үйлдвэрлэж бид бас барьж байна. Мак Евроблокор барилга барихын тулд бусад барилга баригддаг жишгээр барилгын суурийг бэлтгэдэг. Барилгын суурийг хийхин тулд суурийн нүхийг зөв ухаж, хөрсийг сайтар чигжих хэрэгтэй. Дараа нь суурийн арматурыг хэвтэй байрлалд байрлуулж, суурийн бэлтгэл бетоныг зүтгэнэ. Энэ ажил нь маш чухал бөгөөд суурийн ажлыг зөв гүйцэтгэх нь барилгын цаашдын чанарт их нөлөөтэй байдаг. Барилгын суурийн цоцолтын ажлыг OPC 42.5 буюу EN 196.1 Евро стандартын дагуу үйлдвэрлэгдсэн Мак Евро цементиг ашиглаж байна. Мак Евро цемент нь цементийн технологиор дэлхийд тэргүүлэгч Данийн Вантусын Эйфель Шмидт технологийн дагуу үйлдвэрлэгддэг. Эйфель Шмидтийн технологи бүхий Мак Евро цемент үйлдвэр нь байгальд ээлтэй эрчим хүчний хэмнэлттэй. Монголын анхны робот лабораторитой бөгөөд энэ нь түүхий эдээс эцсийн бүтээгдэхүүн хүртэл бүх дамжилгад робот шинжилгээ хийдэг нь хүнээс хамааралтай ямар нэгэн алдаа гарахгүй төгс чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг давуу талтай. Мөрөөдлийн байшин төслийн маань
урлагийн ажил эхлээд одоо явагдаж байна. Энэхүү төсөлд Макийн 500-тай, 375-тай, 250-тай, 150-тай евро блокуудыг ашиглаж байна. Гадна өрлөг маань Макийн евро 375 блокоор өргөдөж байгаа. Энэ нь өөр дээрээ даац авах чадвартай, дулааныг хадгалах чадвартай ийм блок байгаа. Өргийн ажлын эхний үе шатыг зөв гүйцэтгэх нь өргийн бусад ажлыг хурдан чанартай хийхэд хамгийн их түлхэц өгдөг онцлогтой. Барилгын булангийн хэсгийн өргийн ажлыг эхлэн гүйцэтгэх бөгөөд суурин ажил тэгш бус байвал хамгийн өндөр хэсгээс эхлэн тэгшлэнэ. Өргийн эхний үеийн зурмаг нь элс шохой цементийн холцтой шаврдлага байх бөгөөд Мак Евроблокийн суурин түрхэх зузаан нь 20 мм-ээс хэтрэхгүй байна. Мак Евроблокны тэгшилгээг эрдзийн алхны тусламжтайгаар гүйцэтгэнэ. Үүний өмнө өргөн тэгш шивтэй чиглэлийг шалгана. Үүний дараа төвшингийн утсыг бэхэлж өргийн ажлыг эхлүүлнэ. Нэгдүгээр өргийн ажил элс шохой цементтэй зурмаг дээр хийнэ. Зурмагийн хэмжээ суурин бетоны тэгш бусаас шалтгаалan өөрчлөгдөн. Бид хамгийн өргийн ажлыг EN 771-4 евро стандартын холбооны бүгд найрамдах герман улсын технологиор үйлдвэрлэгдсэн Мак Евроблокоор гүйцэтгэж байна. Мак Евроблок үйлдвэр нь хаягдл байхгүй 100% түүхий идэ ашиглан үйлдвэрлэл явуулдаг бүрэн автомат үйлдвэр юм. Тус үйлдвэрийн бүтээгдэхүүн болох Евроблок нь энгийн тооцоогтой харьцуулахад 3-аас 5 дахин дулаан учир халаалт хөргөлтийн зардлыг хэмндэг. Монгол орны нөхцөлд хасах 40-оос нэмэх 40 хинд Евроблокийн 375 мм зузаантай ханыг ашигласнаар нэмэлт дулаалгах шаардахгүйгээр дулаан хадгалах үзүүлэлтийг бүрэн хангадаг. Вакуумчсан хит бөмбөлөг бүхий бүтцтэй тул дуу чимээг маш сайн тусгаарлаж өгдөг. Евроблок нь 100% байгалийн эрдэст материалаас бүрдсэн бөгөөд галд тэсвэртэй шатдгүй учир барилгын бусад хэсэгт гал тархахаас өрчлөн сэргийлдэг. Ус чийгэнд тэсвэртэй тул мөөгөнцөр үүсэхгүйгээд олон давуу талуудтай. Хит бетоны цавууны нунтхийг усанд найруулснаар ашиглахад бэлэн болно. Цавуун зуурмагийг өргийн зуурмаг хэлбрээр ашиглана. Тус цавуун зуурмаг нь өргийн ажлыг хөнгөвчлөхөөс гадна хатаж бэгцсэний дараах дулаан техникийн үзүүлэлт нь Мак Евроблоктой ижил төрлийн шинж чанартай болдог учраас дулаан хадгалах үзүүлэлтийг бүрэн хангадаг. Гадна ханийн өргийг гүйцэтгэхэд 375 мм зузаантай Мак Евроблокийг хэрэглэнэ. Тус хэмжээст блок нь Монгол орны цагуурийн нөхцөлд нэмэлт дулаалгах шаардлагагүй. Тусгай багаж хэрэгслэн өргийн ажлын бүтээмжийг дэмжлүүлж өгдөг. Мак Евроблок хоорондын уулзвард анхаарах шаардлагатай бөгөөд баг зэргийн зөрүү үүсэх тохиолдолд зүлгүүрээр тэгшлэн засаж өгнө. Тэгшилгээ хийх тутамдаа хөндлөн талын тэгш байдлыг тогтмол шалгах шаардлагатай. Дотор даацын хананд 250-аас 300 мм зузаантай блокийг хэрглэдэг. Мак Евроблокны даац нь чиглэл бүрт адил байдаг тул дурын байрлалаар байршуулан ашиглаж болно. Нийгмийн хариуцлагын хүрээнд хэрэгжүүлж буй мөрөөдлийн байшин төсөлт маань Мак Евроблок үйлдвэрээс хийгдэж байгаа шинэ бүтээгдэхүүн болох арамтуурцсан даацын ялуу. Энэ тухайн ялуу маань үндсэн гадна хан болон дотор ханыхаа өргөний хэмжээгээр үйлдвэрлэгддэг байгаа. 375-тай блокоор бидний гадна хана өрсөн бол даацын ялуу маань 375 өргөнтэй, блоктойгоо адилхан 250 өндөртэй болохоор үе алдахгүй шууд өргөнийхөө зуурын мөн дээр тавихад боломжтой ийм ялуу байгаа. Ялуу маань үндсэндээ 375-225 хурцтайгаар үйлдвэрлэгдсэн. Цонхны дээд хэсгийн орон зайг дүүрэхэд U блокийн шийдлээр шийдэж болно. Ялууны байрлалд анхаарах хэрэггүй бөгөөд хэлбэр нь дээш харсан байх ёстой. Байрлуулахтаа босоо чиглэлд анхаарна. Ялууны бүтцэн гадна ханийн дулаан хадгалах чадвартай ижил хийгдсэн байдаг. Цонх байрлах доод хэсгийн өргийн ажлыг хийхэд арматур шаардлагатай. Гарын доорх багжаар арматурт байрлах сувгийг гаргах бөгөөд арматурын урт нь нүхний хэмжээнээс 5 см-аас илүү байх ёстой. Бэлдсэн сувгийг зурмагаар дүүргэж энгийн аргаар зурмагийг тэгшлэнэ. Мак Евроблокны хэмжээний хүлцэх алдаагүй наривчлалтай байдал нь ажлын чанарыг сайжруулах, маш нимгэн цавуун зурмагаар наах, хэлбэр аргаар засварлах зэрэг нь эдийн засгийн хувьд хэмнэлттэй байх бүхий л нөхцөлийг бүрдүүлжээ.
За дараагийн бүтээгдэхүүн болох энэ бас шинэ бүтээгдэхүүн л дээ. Хоцтой автан байгаа. Амт уцсан хоцтой автан маань 6 метр хүртэл хэрэглэгчийн хүсэлтээр үйлдвэрлэх боломжтой. Хэрэглэгчийн архитектур төлөвлөлт болон зурган дээр ажиллаад үндсэн утаа тооцоолоод түүн дээр хязгаараа төлөв байдлын 1-2 дугаарын тооцоо хийгээд даац ачааллаас намаас даацыг тодорхойлдог байгаа. За энэ мөрөөдлийн байшин төсөлт маань 4 метртэй болон 380 уттагаар хүчтэй автан үйлдвэрлэгдсэн. Автангийн зузаан нь 250, өргөнө нь 600, 4.4 шахалтын бат ихтэй 600-ын ягттай үйлдвэрлэгдсэн. Дээврийн хүчлтийн хавтан, цонх, хаалганы ялууг EN12602 евро стандартын дагуу үйлдвэрлэгдсэн холбооны бүгд найрамдах герман улсын технологи бүхий MAC Euro Solution арматуртай хавтангаар гүйцэтгэсэн. Бетон зурмаг ашиглан давхар хоорондын хүчилт болон дээврийн хүчилтийг шийддэг байсан бол энэхүү герман технологи бүхий арматур хийсэл нь MAC Euro Solution хавтанг даацын зориултай болгож өгсөн. Энгэснээр хөнгөн жинтэй даацын хавтан болох MAC Euro Solution нь барилга угсралтын ажлыг маш богино хугацаанд хялбархан гүйцэтгэх боломжийг олгоно. За, мөрөөдлийн байшин маань бүрдлийн ажил маань дууссан. Хүчилтийн хавтанга тавьчихсан. Ажил нь дотор сантехник цахилгаан агаар сорох холон далд ажил маань монтаж маань хийгдээ дуусчихсан. Одоо дотор заслийнхаа ажлыг хийгээд эхэлж байна. А дээврийнхаа хүчилтийг хийгээд эхэлсэн. Одоо фронтоны үрлэг дулаалгын ажил маань хийгдээд явж байна. Манай үйлдвэрийн зүгээс тус төсөлд хөнгөн цагаан болон хувцар рам бүхий цонх дотор модон хаалга сөрүүлүүлэхээр төлөвлөсөн байгаа. Нүүрэн талын том саруулхын цонхыг MAC Euro Windor үйлдвэрийн холбооны бүгд найрамдах герман улсын Schuko брендийн хөнгөн цагаан цонх сөрүүлсэн. Schuko брендийн Simply Smart дулаан тусгаарлах технологи нь цонхны хүрээ болон шилэн багцаар дулаан алдагдлыг бууруулж, эрчим хүчний хэмнэлтийг бий болгодог. Ivantech Simply Smart дөрвөн талдаа төгжээтэй герман ган тоноглол нь хулгай халдлагаас мөн хамгаалдаг. Schuko брендийн хүрээ нь байнгын нарны гэрлийн нөлөөндөж ганддаггүй. Цас, бороо, чийгэнд деформацад ордоггүй, гаждаггүй, хатдаггүй, зэвэрдэггүй герман хөнгөн цагаанаар бүтээгдсэн. Харин эргэн тойронд сөрлөсөн жижиг цонхны хувьд MAC Euro Windor үйлдвэрийн холбооны бүгд найрамдах герман улсын Alloplast брендийн хувцар цонхыг сөрлөсөн. Ideal 8000 загварын дулаан тусгаарлах систем бүхий хасах 50 хэм хүртэл хөдөлдөг бүс нутгуудад зориулагдсан дэвшилт технологийн цонх нь холбооны бүгд найрамдах герман улсын олон жилийн туршилт судалгаанд тулгуурлан хийгдсэн. Хүрээ нь 6 тасалгаатай, тусгай технологийн жиргэвчтэй, хөнгөн цагаан зөрхөвч бүхий говнцэр материал нь дулааныг дээд зэргээр тусгаарлана. Гаждаггүй, зэвэрдэггүй герман хөнгөнцэр материалаар бүтээгдсэн тус хүрээ нь хулгай халдлагаас хамгаалж дуу чимээг тусгаарладаг. Цонхны шилэн багцуудын хувьд MAC Euro Windor үйлдвэрийн бүгд найрамдах Австрийн улсын Лисекийн шил багцлах автомат шугамар үйлдвэрлэгддэг цонхны шилэлгээний дулаан техникийн үзүүлэлтийг сайжруулах үндсэн 3 шийдэл байдаг. Энэ нь шилэлгээндээ эрчим хүчний хэмнэлттэй тусгай зориултын түрхлэг low E-г ашиглах, шил хоорондын зайг хүнд хий аргон криптоноор дүүргэх, мөн багцлагаанда метал бус, хувцар, уян,
уурс цай баригчийг ашиглах явдал юм. Мөрөөдлийн байшингийн халаалт, агаар сэлгэлт, хэрэглээний халуун хүйтэн ус, бохир усны системийг төвийн төвлөрсөн системд хамааралгүй, цахилгаан зуух, гүний худаг, халуун усны бойлер, бохирын цоног зэргээр цогцоор нь шийдэж өгсөн. Мак Евроблог, Мак Евро Солиушнаар хийгдсэн хантаазн, өөгүй тэгш гадаргуутай тул тэгшлэх шаардлагагүй, дотор заслыг маш богино хугацаанд хийх боломжийг олгодог. Бойлер, кондиционер зэрэг хүнд даацын тоног төхөөрөмжүүдийг дотор болон гадна хананд шууд тогтоох боломжтой. Энэхүү 56 метр квадрат мөрөөдлийн байшингийн барилга угсралтын ажлыг 20 оны хугацаанд гүйцэтгэж, төлхүүрийг нь гардуулахад бэлэн боллоо. Хотын Гурхан засврын мастер Бацхтын гэрвэлд аз жаргал инээд хөөр үргэлж бэлхэж байхыг өрөөгд Мак компаниас үн төлбөргүй барьж өгч байгаа орон сууцны төлхүүрийг гардуулан өгье. Анхудаага өөрийнхөө үйлдвэрсэн евро стандартын дагуу үйлдвэрсэн барилгын материалын бүтээгдэхүүнээр компанитай тасралтгүй 10 жил үр бүтээлтэй тогтвортой ажилласан одоо Бацхтын одоо бид нар бас энэ барилгыг барьж өгч байна. Тохлог орон сууцыг. Энэ бол компанийн нийгмийн хариуцлагын үрээн үн төлбөргүйгээр одоо барьж өгч байгаа нэг хэлбэр. Мэдээж одоо компанида үр бүтээлтэй, тогтвор сууршилтай ажилласан ажилтнуудаа цаашдаа нийгмийн асуудлыг иймэрхүү хэлбэрээр бид нар бас цаашдаа шийдэж явах юм аа. Энэ бол нэг их. Монголын Алтан Мак компани нийгмийн хариуцлагынхаа хүрээнд эхний бүтээгдэхүүнээс эцсийн бүтээгдэхүүн хүртэл эх орондоо үйлдвэрлэсэн Мак Евроблог, Мак Евро Цемент, Мак Евро Виндор үйлдвэрийн барилгын материалыг ашиглан өртөг хямд байгальд ээлтэй утаагүй ногоон эко мөрөөдлийн байшин барьж өөрийн ажилтан Батцогийн гэр бүлд ийхүү бэлгэллээ. Макчуудын босгосон энэ өргөөний хан туурганаас халуун итгэл хөлс хөдөлмөр ханхалж макчуудын үйлдвэрлсэн хаалгуудээр үргэлж эрч хүч энерг баяр баясгалан орж макчуудын үйлдвэрлсэн цонхоор мөнхөд гэрэлгийгээ цацарч байхын ёроолыг өргөё.